За цагштай өнөөдөр хөтөлбөртөө үргэлж ясаарай. Спортын мэдээ мэдээллийг зулаа та бүхэнд гаднаш шууд дамжуулах хүрэлээ. За манд бол ямар нэгэн ярих гэх шиг. Би ингээд телефон болохоор микрофон сонсохгүй байх тийм. Наах чам микрофон сонсож байгаа юм яа. Аа. За тэгэхээр ямар нэгэн нэг ийм зүйл хүүхдүүд маань авчихсан байна. За та бүхний сайн танил физикийн туршилтын хүүхдүүд манай студид ирсэн байна. За студид Эрдэнэ төгс бүрэндийн сургуулийн 8 дугаарын сурагчид бол Ануужин Ашад Ано хэшиглэн заяа нар ирсэн байгаа. За манай байнгын зочд манд байх шиг байна тий. За сайхан амарсан хүмүүс байна. Сайн баярлалаа. Баярлалаа. Шалгалтандаа бэлтгэж байна уу? Одоо яг хаврын шиг хэшиг амарсан багт байна. Тий. Хизээ болох шиг юм. Дамжлын дараа та эдэн шин 3 үлүү дамжлын дараа даалгавар хийгүү орж ирсэн гэсэн. Тэр бүрэн за үнжээ гараа өгч хэ. За зодлаа. За өнөөдрийн туршилт ерөнхи танилцуулах бай, хэн танилцуулах бай? За ашиглан заяа танилцуулах юм байна. За ёо одоо дуурайвал бол хилбэл хөдөлгөөс үүсдэг. Боёо хань хөдөлгөөс үүсдэг. А тэгээд бид нар бол эрт үе талаар ингээд одоо ийм картоны хайрцагтай ч юм уу эсвэл ямар нэгэн өсвөлттэй зүйлээ ингээд дуурайвыг чангалдаг байсан. Одоо жишээ тайлбарлал бүр наацхан жишээ нь одоо бид нар ингээд түүх жижигч дуу аяг үүсгэдэг. Харин амны хайцаг тэр их болохоор ингэ чангаалж өгдөг. Тэр амны хайцаг байхгүй зөвхөн хүн хөөд үүсвэл бид юу сонсохгүй. Нэрийн хүний биеийн бүтэц, амьтны биеийн бүтэц гэх юм байна шүү дээ. Тэгээд бас өөр жишээ тайлбарлал одоо пьянц. Аха. Эсвэл одоо юм юу сүмийн хонх хэдэрчсэн их том байдаг. Их том байх тусмаа л тэр нь дуу аяг илүү их сайн нөгөө хол ойр ингэ цацж өгдөг. Одоо тэр яг эхлээд энэ яваар одоо гарын дорх материалаар ийм хоо яа нэг удаагийн айл эсвэл тэгээд картаны хайцаар хэлээ үзүүлж байгаа маа. Тэгэхээр би ингэж яваа чанга гэсэн үг үү, тэ? Аа. Ингэж цаа холбогдлоо шүү. Аа. За, хин туршилтыг хин хин хэлэх вэ? Хинийг даа. За, манай хоёр чинь. Аа, жаа. За, эхлэе. Зиа. За, утас шаш. Аа, дуусах. Оо. Хад уучлаарай. Энэ нь болохоор үнгээ авалцаж, үнгээ хэлбэрчих өгсөн буюу талац нэлээ үү. Аа. Тиймээс одоо энэ дуун чангарч ирж байгаа. Хүндийн нэгдэ чимээ, чинээ там байм, тэдэ чимээгээр чангарна. Аа, зүг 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 зүг. Эртүүд болохоор энийг яаж ашиглахээс мэлээ гэхээр жишээ нь гэхэд сүмний хонхой илүү том ийж илүү чангарч өгдөг байсан байна. Жижиг хонхтой тусаа илүү сайхан. Хэр өөр болоо, биш хэр өөр болоо. Я хүндрүү чийхсэн байх. Тийм үү? Тийм үү? Сайн нэгэн чанд уушгүй л. Оос чанд бас. Хамгийн дээд тал. Нуга дөрийн дуучид бол амаа таван гал дуулдаг. Тийм. Манай том орон зай ус. За, спикер бол юу? За, тийм үүс дуугаад бас. Тийм үү хийчихлээ. Битүү. Аре бастаа сонсдог шиг. Энэ нь чинь хэвээ чичтэй лөө гарч байгаа очно хахад. Аа. Энэ бүр их шүү. Эсвэл их шүү. Нэг юм байна. За, дараагийнх нь. Энийг бас хөрхөн. Цэдэг. За, энэ гоёлсаа. За, дараагийнх. За энэ болохоор дээр үед яг нэг юм дээр үедээ энэ хоёр шиг гэрээ аваад байгаа хүн ашиглаж байгаа юм байна. Хүн юм бэ? Наад аваа одоо дуу нэг долоон юм байна. Энэ хүн дээр ч үлээх том болчихсон. Ингэ чи. Ингэ чи нөө. Тийм байна. Тийм үү? За, бас амжилттай. За, дараагийнх. Дараагийнх тийм үү? За, ашид оо. Бүгэн энэ эртээ үед нэг хитгэл том хийхээ нөгөө нэг бас даац ихтэй илүү хос сонсох юм нөгөө нэг хит том байх хэрэгтэйгээд тэгээд нэг цэвхаан гүйдлийн юу нээснээр сон болон цэсорон гол дуу аяа үүсгэж болдог гэд. Сон цэсорон гол нийлээ. Дуу аяа үүсгэн. Наа орох таарч ирсэн орох хөглөхийн тулд яг шилэн хатлаас нь авч үзсэн байна.
хамс юу дуурад байна? Энэ шаанаас ингээд нүг шаан нүг он зав үсгээд тэндээс нь хэлбэл сүлээ үсгээд дуу үсэж байгаа. Оо ийм хүндийн зүйл дотор дуу илүү байх таа. Одоо чи яг хөгжмийн зэнс хүчсэн дотор бүгд нь хүндийн ярцтай байдаг. Зөв үгүй ингээ. Яа сони юм бэ? Жон чангачлах уу? Хөгжмийн зэнс дээр. Чангахын тулд яах вэ? Одоо шаангаа нэмдүүлэх үү? Аарамгаа болон сонинсны хөгжмийн нэмдүүлэх хэрэгтэй. Тэгээд бас шаараа шаардлага том үлээж хэрэгтэй. Тэснээр далаац нь өсөж. Ээ ишг яаж Миса айлгад уу? Мишагад яаж дуу хураасан байж таарах уу? Шаар дотор. Дуу дамжуулж байгаа. Тэгээд он занд ингээ хилцэл хөлгөнө дуу үсд гэсэн чинь нэг одоо хүний төвд ингээ чичгэж дуу үсгээ амны өндө гарддаг гэсэн. Тэгээд үүнтэй адилаар энэ ч дуу үсэнгүү тийм ингээ хэсэж байгаа. Амны өндө гэсэн үг. Аа, өндөрөөсөө энэ төв болсон. Аа, харин энд биштэй нэг холбоос байна. Энэ энэ нүг хөгжмөөс гарсараа л Чи яа гэж яаж хийж байгаа юм бэ? Сагын сонц таарлаж зараг. Наад сарамын ахлах зүгээр айдсаа ороод хийсэн жолон гэхдээ нөгөө энэ хүн өвдөлтөн тех бүр зүний татвар авахыг бүр санаастаа ороог нь яах гэж. Зүгээр ортол та. Оо аа ус хүч юм хэрэг айлуулж харж байна. Энэ энд байгаа юм байна шүү дээ. За энэ чанаас гараад дууг нь түгэж байгаа шаар маань очиж харах юм. Аа зүг зүг зүг. За ойлгомжтой гоё юм байна. Наад яг нэлээд төвтөгдөхөөр ордог бололтой тийм. Гайр доотлын төмөр ямар өчтэй юм бэ? Шаарны доор. Аа, тодорхойсон. Аа, тодорхой ш түүнээс биш металл байх шаардлагагүй зү? Аа, зөв. За, дараагийнх нь. За, дараагийн хамт дээр. За, спикер бичтэй манай утга. Гүү гүү. Тэр яаж тийм. Шаарны дээр. Сургуулийнхаа спикер бичтэй гэдэг. За таван цохлоо. Э батрамаас таг авч байгаа. За энэ. За нэмэх нь уу? Нэмэх хас. Нэлээ. Наад дотор чи юу? Энэ талаа зөвөр нэг одоо юу юм хөдлөх гэж болохоор скотч юм гэж шиг. Аа. Тэгээд энэ дотор талаа сорнц. Гадуурнаас ороомгүй байгаа юм. Энэ чи за тууга тавилаа. Нэг холбоос нь. Оо за. Хөтлөж. Чичгэл хөлсгөн гэсэн чинь. За, өнөө дээр чи онцгочтой зүйл боллоо. Мандаа жоон гэхэн дугаар талах. Рок хүчтэй байсан юм шиг. Чи нэмэлт үл ашиглаж байгаа байх. Оо нэмэлт чиш. А тэнд дээр шиг тавих юм байна уу? Энэ яг ажиллах горын нүгэл. Ажиллах горын нүгэл тайлбарлаад байгаа. Дондог шанжуулах юм бол халаац нь их байх хэвээр та. Төвний улмаас бас онзай хэрэгтэй гэж халаац нь илүү их болох учраас цайг нь томсгож өгч байгаа юм дий цайг. Миний энэ нь болохоор энэ шууд одоо одоо цайхаа сонзоо энэ дүр зүү зүхлэх ашиглаа дуу чангалж байгаа. За за чишлэл би нэг асуулт асууя л да. Энэ чимээг нэмэг юу вэ? Гарч байгаа авиагийн нэмийг юу вэ? Яаж дуурч таарах вэ? Энэ цаас нэр юу вэ? Юу бас энэ нь цаас хамаагүй. Гэтэ цаас нэр ийм юм бол илүү нэг цаас хөсөж гэсэн шүү дээ. Тэгээ гол нь ороон үний тоо их соронз нүчтэй автсмал хооронд бэ энд үзэх илүү их хүчтэй. Болоод дипсэр нь улам хогоно юм биш. За. Тэгвэл энэ ч аль тийм үү зүний дотор тийм бай. Одоо энэний гадууны ийм том соронз дотор нас ийм ороон юм. За тэгэхээр юм биш үү? Та нар бол энэ аргыг сурсанаа өөрийн хүссэн дипүнцрээ өөртөө бүтээх боломжтой болсон байх юм тийм үү? Тийм. Материал нь л авайл. Та нар нэг Майкл Джексоны рекламд нэг хүү гэртээ өгсөн юм оруулж ирээд дарддаг тийм. Мэдлэл дүн дээр. Санжир. Эцэг хоёр гоо тийшээ хүү хэсэгчтэй. Тийм. За та нар ч үзег юм. Ахиг чон үзег юм. Зяа зяа. Та байлаа сурчтай. Дуусчтай харамсалтай дахиад хэдэн туршилт байсан юм бэ тий уг нь.
Одоо ганцхан байна. Одоо ганцхан байна. За тийм. Энэ хайтаа юм тийм. Hello. Студ менеджер Рик. Татраа байна. Цагаас гоош. Чи хатуу хүмүүст юм хэлтэн. Энэ манай студ байж өгөл. Аа, одоо ойлголоо. Яг гоё дуу чанд яваад байгаа юм байна. Тийм ээ, доогоо олоодсан юм түр. Яа, тэ энэ дээр чиж жаахан нөгөө тийм бас тавгүй бас өссөн юм шиг яваа. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тачаасан юм бий. Одоо мэдээ нэг тачаар хөндөрч байгаа болохоор дуу чанд бас тийм байна. Чичээ хүмүүс тусаад байна. Энэ гол бичлээ. Тэгээд чамд яагаад өөрөөс талуугаа илүү дуучаа юм бэ? Нээс л. За за. Сонсогч та маш баярлалаа. Багта гоё санааг авчирсан байна. Харин та нар өөрсдөө гэсэн төс яг энэ шиг хэмжээтэй төс таар. Охны хоёроо шүүхэд хэмжээ. Заа, дүн өртөө амжилт тасэ. Бусад найзуудтай өөртөө хичээлээс юм сонирхолтой байлаа. Заа, ч гэсэн баярлалаа. Амжилт тасэ. За, тэгээд элдэн төгс гүрэн дүн сургуулийн амдуурын ингээд сонгогчд болох Ануужин, Ану, Ашиг, Ишгэлэн заяа нартай туршилт өглөө. За, харин одоо өмчлүүлэн нэвтрүүлэг таахын хурсаар байх болно. За,